하나 둘 파스타. Би on TikTok хийх чинь you guys check out my follow me, then you can my check out my TikTok and follow me so I can give it. It's private because for the band. Now guys, I will tell you guys my TikTok account like at end of the video. Okay. Миний хүүд ирээ цүнхэндээ хийх юм уу? Цүнхэндээ хийж гараад Тэгээ яг онгоцонд орохоор үрээ за. Гаргаад. Why are we here? Миний хүү эндээ хийчих. Яагаад are we here? We're wait. My shoelaces. Okay, we are going to check in. Check in. Chicken dog, chicken dog. Ah. It's six TVs in. Yeah. Энэ одоо нисэж байгаа бүх онгоцнууд ингэж гарч ирдэг байхгүй юу? Нисэж байгаа онгоцнууд цагтаагаа хамт. За яа. Тэгээ эди ээж нь энд сууж ингэж хоол мол иддэг шүү дээ. Энд чинээс хоол аваад, кофе аваад. Мишка, what's your PIN code? За манайхаа мөнгөө төлүүлж авч байна. Ийм шинэ газар нээгдсэн байгаа. Гоё beer гардаг, ийм beer гардаг, залгаа beer гардаг. Ийм beer гардаг газар нээгдсэн байна. За тэгээд тийшээ ажил руу явна. Marc Jacobs new collection. Okay, I want to smell them. First one. Quite not bad, not bad. I fell in love with this one. Like, so good. Let me get this for my birthday. Okay? I'm going to buy a Marc Jacobs from Shell birthday gift. Oh. Okay, this is my favorite one is probably this. Okay, which one? Oh, that's banana. Yeah, I love it. Raspberry, strawberry and raspberry. No, banana and jasmine is the green one. I like this one. Oh. I know it smells so Okay, good. let's Smell go. This. This one is our store. Ээжийнх нь ажил. This. Ээж би хийх гээд store. Мишка. Ээжийнх нь ажил ямар вэ? Good. М? Guys, I'm just doing some TikTok. Ямар хөөрхөн мама вэ? Хаашаа явж байгаа? М? Bali. Оо. Гоё нөө. Юу нь гоё юм миний хөө? М? Аймар том. Аймар том байна уу? We go fly up. Do you want чи онгоцны нисгэгч болмоор байна уу? Э? Үгүй юм уу? Do you want a captain? No? Jack is trying. Try it. Okay. Maybe he wants to cheer. Oh yeah. Oh, he already drank. How's that? Түрүүний ажил бол аймар хуурай. Тийм байна. Yeah, exactly. I Yeah. can tell from his expression, younger whiskies are Ти тэгж гүйгээрээ зөөлхөн бай. Зөөлхөн бай. За тэгээд онгоцонд ороод манай хэд бүгдээрээ унтаад өгсөн. Мишель сайхан унтаж байна. Жак сайхан унтаж байна. Эрхэм баяр одоо аавынхаа өвдөг ирлээ нам. Хань биш бид хоёр хамт сууж байгаа. Хань шиг жоохон Minecraft тоглож байгаад тэгээ ээжтэйгээ хамт уг нь vlog хийнэ гэж ярьсан. Тэгээд бид хоёрын vlog юу болох нь вэ? Хамт байгаарай. Та нөгөө надтай хамт vlog хийх хүүхэд чинь унтаад өгсөн. Одоо сэрэхээр нь ээжтэйгээ юм ярина гэсэн. Хөөрхөн унтаж байна. Hi, Kevin. Hi. Do you like it? Yeah. Чи ээжийгээ бичлэг хийж байхад бичлэг хийгээд эхэллээ. YouTube хийсэн чинь ямар санагдаж байна? Гоё. Тийм үү? Юу нь гоё байгаа? Том болоод тэгээ аймар их views тэгээ subscriber болох юм ээж нь. Тэгээ та нар том болоод бас үзэх нь шнэ ээжийнхээ бичлэгийг. Тэгэхээр гоё юу? Тэгээд ээжийнхээ бичлэг та нар ормоор байна уу? Okay. Аа? Ээж нь одоо та нарыг л бич гэж YouTube-ийн суваг нээсэн шүү дээ, мэдэх үү? Яа, тэгэхээр та нарын ийм хөөрхөн жижигхэн байгаа. Одоо ийм гоё ийм жижигхэн хөөрхөн байгааг нь ээж нь бичиж авч үлдээгээд тэгээ дараа нь том болсныхаа дараа үзүүлэх гоё шүү дээ. Чи бүр одоо 16 years old болчихоод <gasps> би жоохон байхдаа 8 настайдаа Пертэд амьдарч байсан байна. Ямар гоё ээжээ хараа бүгдээр ийм юм хийж байсан байна гэж ярих нь шүү дээ. Подружки гоё нөө. Аа? Хаашаа явж байгаа лээ бүгдээрээ? Bali. Хм? Bali. Бали. Бали чи ямар улс билээ? Indonesia. Indonesia. Найз чинь чамд юу гэж захилаа Бали дээр очоод? Найз чинь юу гэж хэллээ Балид очоод? Усыг нь ууж болохгүй шүү. Усыг нь уувал яах вэ? Stomach head. Oh my god, аймар болно те. Ерөөсөө ус ууж болохгүй. Заавал цэвэр усны савтай ус уuna тийм ээ. Сайн байна. Бассейных нь усыг ууж болохгүй штэ. Ойлгосноо? Би дандаа тэгдэг. Заваараад л та бассейн ус ууж болохгүй. За юу. Зүгээр л та. Бассейны ус ууж болохгүй штэ. Чи би чамд камер авч өгвөл чи ээжийнхээ бичлэгийг хийх үү? Аа? Хийж чадах уу? Хм? Би чамд камер аваад өгье. Чи ээжийнхээ бичлэгийг хийчих. Тэгэх үү? Гэмэн. Why? Тэгмээргүй байна. Одоо lunch. Одоо lunch ирж байгаа. Одоо хоол airplane хоол ирчихсэн. Тэнд Эбэ ганц шиг биш ээ, Эбэ жах хоёр унтсан. Мишель тэнд хөгжмөө сонсож байна. Бид хоёр энд хамт сууж байгаа. Хайртай үрээ минь миний мөн хамгийн хайртай царайлаг залуу. Тийм ээ? Аав утас. Хм? Аавын утас юм бэ? Утас үзэхгүй. Тийм. Ээж нь жоохон edit хийгээд за. Bye bye.